хоосон хорвоогоос юу гэж буцах гээ. Энд хайр бас үгүй ялт би. Бодоод сонголтоо хий. Хэрэггүй дуудлах бол салгана. Ахиж алдаж гисгэх үе гихээс зүрх халахна. Юу вэ? Та нарын бүтээсэн хүн байна. Унаад осоод эргээд харахад ард тал чинь яг хин байна. Үзэн ядагчид алах ташиж байна. Ганцаардах үе чинь чамруу тэгээ хин залхаж байна. Урд нь явход бүгд гарнаас атхан. Дотроо болоо таархаж үзэн яг нүхэн хатан. Ах дүр сүртэл унгах гэж ардуур хор хутхан. Хамт алхах хүнээ ухаан дуусаж буруу суглан. Мэдээж хийч гисэн ирэн цээж. Буруу хүн дитгээж алдах үе би цээжэ дилдээ. Цогёво хүмүүс юнд хүрхэн дэч. Чиний байх ёстой газар чиний гэр бүл чиний ээж. Одоо ийшээ сум нэвтрэхгүй. Чамаас өөр хэч чиний доотрыг мэдрэхгүй. Хүнийг уучлахгүй бол сэтгэл идгэхгүй. Ирэх хүн байх газраа байхгүй бол жаргал мэдрэхгүй. Хүтэн хорвоо талан зуннаар хүртэл таарна. Хидний цөөхөнч гэсэн хүн шиг хүндээ таарна. Хангал залуу цээжинд хайрын гал асаж жаарна. Харлахын чим даах хүн жаргалаас удам таарна. Хүмүүс нэг нэ бурхан эсвэл чөтгөр болхон. Тахиж үзэн эсвэл хин чиш болгож орхон. Түрсэн бол үхэн энэ ганц дүнэ. Зүг буруу чаху хүн шиг л хүн байд. Чамд батрах гэж хянж байдаг гэдгийг би сайн анзаарлаа.